За баярлалаа. Энэ гадаадын хөрөнгө оруулалтыг тэр тусмаа дэмжих бодлогыг ер нь зарчмын хувьд бас дэмжнэ. Гэхдээ бас энэ том хуулийн үйлчлэлийг нэгэнт оруулж ирэхдээ арай илүү энэс илүү өргөн гүнзгий хэмжээнд оруулж ирэх ёстой байсан юм шүү л гэсэн саналтай байгаа. Энэ зөвхөн нэг 50 сая долллараас гадна 500 сая долларын асуудлаас гадна ер нь яг үндсэн гадаадын хөрөнгө оруулалтын хэмжээ буураад байгаа. Аж ахуй нэгжүүдийн тоо буураад байгаа энэ шалтгаан нь яг юу юм бэ гэдэг дээр л томоохон тийм шалтгааны дүгнэлт хийхдэг ёстой байх л гэж бодож байна л да. Манайхыг одоо зах зээл баг гэдэг нь уул урхаад итгэх иргэдний юм сөрөг хандлагатай олон зүйлүүд байдаг. Жишээ нь энэ дотор дахиад нөгөө нэг асуудал нь яг үннийг хэлэхэд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн шийдвэрээр гээл Монгол Улсын шүүхийн шийдвэргүйгээр хувийн эмчийг тэр салхитгээд ордыг яг үндэ дээрэмдээд л авчихчихсэн шүү дээ. Тэгэхээр яг энэний цаана ямар гадаадын хөрөнгө оруулалт энэ том мессежийн цаана яг үндэ бас хэн орж ирэх үү? Тэгэхээр энэний цаана том асуудлууд бас байгаа болов уу гэж. Нөгөө талаасаа юм бизнес эрхлэлтийн орчин олон зүйлийг харахад одоо дүйн бизнес гээд дэлхийн бизнесийн жагсаалт ирэм бизнесийн орчныг жагсаадаг үзүүлэлтэнд саяхан ингээд тоо харахад 2015 онд манайх 56-д байж 2018 онд 74-д байж 2021 онд 81-д орчиж байна. Бизнес эрхлэлтийн орчин маань ингэж олон үзүүлэлтээр гардаг орчин маань жилээс жилд ингэж муудаад байна. Яг энийнд ямар үзүүлэлтүүд хоошин татаад байна вэ? Энийтэй холбоотой энэ хөрөнгө оруулалтын хууль маань инлүүгөө илүү чиглэж яг нэг юм тодорхой зорилго руу чиглэх юм шүү. Шалтгаандаа суурлаад тодорхой зорилго энэ тоондоо үндэслээд тэр дүйн бизнесээр хоошлоод байгаа шалтгаандаар бол тэр хил дээрх худалдаа гэдэг 190 орноос 145-д байналээ. За дэд үтсийн хөрөлцөө хангамж гэдэг 150 хэдэд. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын хуулийн өөрчлөлт маань ийм тодорхой зүйл рүү л орохгүй болвол яг одоо хэдийгээр энэ дэмжмээр хууль байгаа ч гэсэн арай жахаан өнгөц өвччих шиг боллоо. Тэгэд энийг хилцэж цаашаа явахаар бол тэр ажлын хэсгийн тэр дээр бас илүү тийм өргөтгөж хилцээсэй л гэж бодож байна. Асуулт асуугаагүй тий. Ер нь солигтын төрч юм уу шүүхийн шийдвэртэй асуудлууд шүү. Шал өөр юм аа хэрэгтэй танах талууд. За ингээд жигждийн бачаалал шүү.